Бидний баг охот Америк, Хятад, Гонконгийн тулаантай олон кино хийт болж, бид нэр зарим дүрийг нь цээжлээд нэрийг нь өртөл мартахааргүй тогтоосон байдаг. Энэ киног та бүхэн бас сайн мэдэх байхаа. Мэдээж та бүхний мэдж байгаачлан энэ бол Хүзрийн хаан кино. Энэ киноны гол дүр Хүзэр лаг тоглоно. Бас хүзрөөрөө хүний амьд хүрдэг шударгаас нөлөө тэмцэгч. Гол дүрд нь алдарч идэгчин Чавийн фат тоглодог. Улаан бал нэвтрүүлэг 3 удаагаа танд хүрч байна. Бид энэ удаад Монголын Хүзрийн хаантай тухай тавхан төгөө ярилцъя. Манай дарга нарын хүзрийн ширээ Монгол төрийн бодлого дээр байгаа нь данч харамсалтай. Улс нийгмийн хөгжлийн төлөө биш, өөрийн аюулгүй байдал, эрх ашигын төлөө албан тушаал, хууль шүүхийн байгууллагаар хоорондоо хүзэрдэж байна. Олон жил далд үргэлжилсэн тэдний хүзрийн тоглоом одоо ил цагаандаа гарлаа. Хин дэлгэсний шууд баримтаар нотлох боломжгүй ч ширээн дээр дарахад маш хэцүү нэг хүзэр дэлгэлтэй. Монголчууд бүтэн 7 хоног ирчээ алдалгүй энэ сэдвээр ярилцлаа. Их хурл засгийн газрыг суурайран ганхуулах асуудал хүндсэн энэ хүзрийг ерөнхий сайд дэлгэргүй лав тодорхой. Тэгвэл хэн бэ? Их хурл сөрөг хүчинтэй байхаар эрх баригч намууд нэгэндээ тээг тушаа болоод ажил хийлгдэггүй гэсэн ойлголт нийтлэг байдаг. Гэтэл үгүй юм байна. 12-65 гэдэг шууд дураараа ашиглаж уншигддаг юм байна. Нэг нам ялангуяа ийм боловсон хүчинтэй намын нөхөд дангаараа төрийн эрхийг атгахаар хоорондоо ойлголцож байвал яаж ч уваагүйтэж болох юм байна гэдгийг бид харж байна. Гэвч хувийн эрх ашиг номер 1-т учраас нэг намын нөхөд яаж санаа нийллээ гэсэн хоёр хуваагцчих жоо юм. Өөрөөр хэлбэл нам дотроо сөрөг хүчинтэй болсон гэсэн үг. Хэдийгээр засгийн газар доктортой байхын тулд эвийг эрхэмлэж гишүүн бүртээ тойрогтой очиод үзүүлээд өгөхэд гишүүн бүрт 5 тэрбум төгрөг төсөөлсөн ч хөрөнгөсөхийн засгийн газрыг унгах сонирхол инх болд ноёнтой 32-ын бүлэгт байгаа болохоор тэд энэ хүзрийг дэлгэсэн байж болно. Ямар ч байсан ерөнхий сайд энэ хүзрийг энэ хүзрөөр дарж нэг үзэж байна. Ширээн дээр байгаа 3 дахь тоглогч харин өөрт байгаа бас нэг модоо дэлгэх боломж олдсныг үлгэж аваад ингэж гарлаа. Иргэдийн мэдээлэл мэдлэг хомс. Ийм улс, ийм нийгэм, ийм ширээн дээр дарахад тун хэцүү мод. Ерөнхийдөө энэ модоороо дараа нь гарах инх болдоос 2 мод нэхэж байгаа. Нэг нь авлигтай тэмцэх газрын дарга огцруулах суудлыг надад үлдээ. Нөгөө нь Майдрах хотын бүтээн байгуулалтыг төсвөөр дэмж. Бас алсуураа өнөөх ерөнхийлөгчийн засаглалын санаагаач түлхэж байгаа. Энийн хэрвээ ямар нэг үр дүнд төрөхгүй бол хожлыг бүр нэгтээш нь болгох бас нэгэн хүзэр бий. Тэр нь энэ байна. Энэ хооронд тоглогч хөрсөх тоглоон тойроод өөр дээр нь ирэхэд энэ хүзэр юу болоод ирэхүлгээд толгоогоо гашлахад цугаа. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж сангаас зээл авсан албан тушаалтууд тэдний гэр бүлийнхний зөв бүрийн тухай төр орхиод нийтэд дэлгэсэн энэ асуудлыг хин хэрхэн өөрийн улс төрдөө ашиглаж байгаа гэж бол нэг ийм л дүр зураг харагдаж байна. Харин зөв бүрийн тухайд гэвэл энэ бол байж боломгүй дээрэм мөн. Тоглогч хөрөлсөх ерөнхий сайд болонготой чуулганы эндэр дээрээс юу юу гэснийг иргэн нэг санай. Эцэст нь би ганцхан зүйлийг хүсье. Надаас болон миний тэргүүлсэн засгийн газраас хууль бус зүйл битгий хүсээрэй. Хууль бус зүйл хийх гэж битгий шахаж шаардаа. Би зөвхөн хуулийн захирагт болно. Би зөв зөвлөн буруу татуу байна. Би айхгүй байна. Амнасаа алдхаас ч айхгүй байна. Ганцхан зүйлээ сайж байна. Энэ бол Монголын ард түмний минь итгэл найдвар алдрахгүй гэхээс би айж байна. Эрхэн хэлсэндээ гэдэг. Монгол эрийн хэлсэн үг бүр андгаа байсан цагийн соёл ёс суртахуун түүхийн шарх утсан дээр л амьдэрлээ. Хэдхэн хоногийн өмнө тийм юм байхгүй гэж ярьж байсан эрхэм сайд улсын түүхэнд хамгийн богино хэвлэлийн урал хийсэн хүнээр тодроод огцох хөргөлөө өгнө гэдгээ хэллээ. Тэгээ миний би хариуцлага хүлээж өөрийн хүсэлтээр хүнсүдэй аж ахуй хөнгөө үйлдвэрийн сайдын үүрэгт ажиллаж чөлөөлөх төсөлтөө албан ёсоор гаргаснаа хэвлэлийнхэн та бүдэд мэдэгдэж байгаагаа хэлэх гээ. Гэхдээ тэрээр уучлалт гуйсангүй.
Өөрөөр хэлбэл жижиг дунд үйлдвэрлэгчид татвар төлөгчдийн өмнө буруутай гэдгийг ойлгохгүй зүгээр л энэ сэдвийг сөхөж өөрийг нь унаглаа гэд уурлаж байна л гэсэн үг. Адилхан асуудал толбогдсон их хурлын гишүүн оюун дээр хүртэл үүнийг нь нотлох мэт уучлалт гуйхгүй гэдгээ шулуухан хэлсэн. Бас усыг хурлын гишүүн учрал манаа болохгүй юм хийжээ, буцаагаад өгчихё л гэсэн. Уучлал мөн л хүсэвгүй. Тэр би одоо бас хүүтэйгээ ярьж агаад ямар ч хэсэн төлбөрүүдийг өнөөдрөөс эхлээд ингээд шат шатаар хийгээд явна. Зээл авсан гишүүдийг бас ард өмнөөс уучлалт гуйгаа гэсэн юм ярьж байгаа шүү. За уучлалт гуйх хэсэг талаар бол би бол энэ чи бол шал эсрэг бодлого байна. Уучлалт гуйх юм уу үгүй мүү гэдэг асуудал биш. Мэдээж одоо тухайн аж ахуй нэгж нэг 3-4 удаа бас энэ хөдөө аж ахуй яамд энэ зүйл тамрагдъя гэдгийг нэлээд олон удаа хүсэлтээ өгчээ. Тэгээд дараа нь тэр шалгуур үзүүлэлтэ шалгуур үзүүлэлтэндээ хүрч ээж бацаа хөрөнгө нь бол маш их хөөж ээж тэгжээж одоо энэ зэлийг авсан байж байгаа. Хийх гэж байгаа ажил нь бол одоо ногооны фарм байгуулна гэсэн юм байж байгаа. Тэр үнийг бол уул нь бол жижиг дунд үйлдвэрийн зэлээр ер нь ямар үлгэр жишээ ч юм хийж болдог вэ гэдгийг л бас сэлэнгийн ард өмнө тааруулъя гэсэн уул нь тийм бас бодолтой байж. Тэгээд хүмүүс компани удирдлагууд бол бид хэдийгээр одоо чанар ёсондоо шаардлагын дагуу үйл ажиллагаа явуулж байгаа хэдийч үнэхээр үүнийг улсын хурлын гишүүдэд холбож тайлбарлаж байгаа болвол энэхүү одоо хөнгөлтөө зэлийг хуцаанаас өмнө албан ёсоор төлөе гэдэг энэ шийдвэрийг бол гаргасан. Яагаад вэ гэвэл судалгааны ажил бүрийн лабораторийн төвчөнд бүтээгдэхүүнүүдийг туршаад нийтдээ 20% гүйцэтгэлтэй байгаа учраас тус одоо хөнгөлтөө зэлийг буцаагаад олгоход бол бүрэн бололцоотой. Яагаад вэ? 4 жилийн хугацаанд хэрэгжүүлж байсан төсөл юм а гэдэг байдлаар тайлбарлаж байгаа. Ингээд дараа 7 хоногт хөнгөө компани миний аав бол албан ёсоор энэ хөнгөлтөө зэлийг буцааж одоо төлж барагдуулна гэдгийг бас илэрхийлсэн байгаа гэдэг хэлмээр байна. А би нэг зүйлийг онцгон тодорхойлох ёстой. Хизээч би ямар нэгэн байдлаар хөнгөлтөө зээлийг төсөл сонгон шалгаруултыг өөрийн нөлөөг ашиглаж ямар ч тохиолдолд хувийн бизнес компанидаа олгоход оролцож байгаагүй цаашдаа ч оролцохгүй юмний төлөө би бас хариуцлагатай шударга ёс зүйтэй ажиллана ажилласаарч ирсэн гэдгээ би бас хэлмээр байна. Монгол улс уг нь хуультай орон. Хуулийн мууд эднэр ингэж байгаа хэрэг огт биш. Зүгээр хуулаа мөрдөхгүй мөрдүүлэхгүй байгааг л нэг илэрлэл нь энэ юм. Хуулиа дэдэлдэг оронд бол том мөнгөн дүнтэй энэ асуудалд нэр холбогдсон төрийн төшөө бүр ёссон хариуцлага хүлээх ёстой. Уг нь улсын хуралдах бүлэг дээрээ ч ярьсан юм билээ. Зүгээр энэ одоо жижиг дүнд үйлдвэрлэлийн сангаас ямар нэгэн байдлаар одоо өөрийнх нь нөлөөллийг харьяаллаж гэдэг юм уу тийм хамаар бүхий компаниуд зээл авсан асуудал бол үнэхээр ёс зүйн асуудал. Ер нь ёс зүйн асуудал. Тийм учраас энийг бол бид нар одоо эргүүлээд төлчихье гэж байгаа юм шиг. Ерөөсөө энийг ерөнхий сайдын хувьд шууд одоо өндөр үр болгочих. Та нар энийг маш ойрын хугацаанд эргүүлдэг ийм үргийг өгч байгаа юм. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас зээл авсан эрхмүүдийн мэдээлэлэр улс төр хийж байна гэж хардаад орхицгож бас болохгүй. Хэрсэн үзэгч таал үнийг ялгаж салгах ойлгох хэрэгтэй. Төрийн төшөөд ёс зүгөө авирлсан уу гэвэл авирлсан. Энэ сэдвэр хүмүүс улс төрчиж байгааг гэвэл бас л тийм. Ард түмний нэрээрж улс төр хийгээд тэрийг нь бид дэмжихээр юунд хүрдэг тухай бид дараагийн бүлэгт ярилцах болно. Ер нь цаашид ийм самтай болсон тэр үеэс эхлээд ирэх барьж байсан намын гишүүдийг бүгдийг нь шалгах ёстой. Дээр нь энэ мэд салбаруудын хөгжлийн төлөө гэсэн бүх сангуудын мөнгийг хэрхэн зарцуулснаа нээлттэй зарлах ёстой. Энэ дашрамд жижиг дунд үйлдвэрлэгчдийг дэмжих сангаас баггүйтэй мөнгө зээлсэн төрийн төшөөдийн баримтыг олон нийтэд цуурлаар дэлгэн нийтэлж сэтгүүл зүйн үүргээ хариуцлагатайр биелүүлж төрийн ажиллагаанд их иргэний нийгмийн оролцоог улам тэлж бэхжүүлж байгаа Icon цэгийн сайтай хамт олонд талархал төвшүүлж байна. Танаа хариуцлагатай ёс зүйтэй чадварлаг хамт олонд 5 жилийн аван баярын мэнд хүргэе. Тэрэг дүр мөнгөөр нэг ширхэг талхавч байгаа Венесуэлийн эдийн засгийн хямралыг харуулсан энэ зургийг та өмнө хідэнтэй харсан баг. 21-р зууны эхэнд эдийн засгийн өсөлтөөрөө дэлхийд өнгөрч байсан улс өнөөдөр дэлгүүрийн лангуун хоосон, иргэдэн дөрвөж дуусаад балгас хот болоход ойрхон ирээд байна. Шалтгаан нь 2013 онд авгаа их амлалтуудынхаа ачаар 1% саналаар ялж байсан ерөнхийлөгч Мадуро. Тэрээр улс нь авилгад идэгцснийг зарлаж, бизнес эрхэлж баяжиж байгаа хүмүүсийг ил цагаан шүмжилж, далдуур дарамтлаж байсан. Ядуур л нэгэнт газар аваад байсан тул ард түмэнд нь баячуудын хөрөнгийг өөрсдөд нь хувааж өгнө гэх үзэл нь таалагдж байсан. Газрын тос, гангийн гээд бүх үйлдвэрүүдийг улсад хураан авч, баялагийг тэгш хуваарлан цалингийн доод хэмжээг нэмнэ гэсэн. Байгалийн баялаг ихтэй юм чинь бид хизээж хинийч гарыг харалгүй баян сатгалан амьдрна гэж ярьж байсан. Дэмжлэг авахын тулд эх оронч иргэдийн хөдөлгөөнүүдийг дэмжиж гадны хөрөнгө оруулагч дотоодын бизнес эрхлэгчдийн
зах зээлээс шахан зайлуулж байсан. Төр төмөн олноо сайхан амьдруулна гэж амласан. Тэгээд ялсан. Ерөнхийлөгч болсон. Засгийн газраа гудамжны засгийн газар гэж нэрлсэн. Энэ нь ард түмнийхээ амьдралтаа ойрхон шийдвэр гаргана гэсэн утгатай. Амлалтандаа хүрч бүх үйлдвэр бизнесийг төрд хурааж авсан. Бүр супермаркетуудыг хүртэл төрд хурааж авсан. Зарим үедээ цэргийн хүч ашигласан. Ингээд 4 жилийн дараа Венесуэлийн 33 сая иргэн эх орондоо амьдрах арга болж дөрвөж эхэлсэн. Төсвийнх нь 95% байгалийн баялаг буюу газрын тосны бүрдүүлж өгдөг байсан. Гэвч 3 жилийн дотор газрын тосных нь борлуулалт түүхэн доод хэмжээнд тулсан. Учир нь олон улсын Грэй конвенц гадаад харилцааны тухай огт бодолгүйгээр ард түмэн таалагдах популист амлалтуудынхаа араас явсаар харилцагчдад нь хаалгаа хаасан. Байгалийн баялаг байгаад ч нэмэргүй болсон. Тэгээд 2 сарын өмнө ард түмнээсээ Мадуро ерөнхийлөгч өөрчлөлт гуйсан юм. Миний буруу байжээ гэж хэлсэн. Халтар царайт киног нь хотынхоо амьдралд пау заван барин үздэг байсан монголчууд бид Венесуэлийн энэ гашуун түүхийг яг давтах зүгтээ яваад байгаа юм. Уул уурхай газрын баялгаа төр ард түмний мэдэл дав, гадны бизнес эрхлэгчдийн хөөн зайлуул, байгалийн баялгыг ард түмэнд тэгш хуваарил, төрөөс орон сууцны хороол барьж ядарсан ард түмнийг үнгүй оруул. Энэ улсад ганц сайн удирдах хангалттай гэх мэт. Ард түмэн таалагдах энэ мэт ухуулгыг бодит байдал дээр босоо хөх Монгол зэрэг бүлэглэлүүд, цахим орчинд DMN гэх мэт хууцуд идэвхтэй явуулж байгаа. Нэг л зүйлийг хэрсэн үзэгч та бид ойлгох хэрэгтэй байна. Байгалийн баялаг байна уу, юу байх нь хамаагүй, зарж байж л бид мөнгөтэй болно. Тиймээс нэгдүгээрт зархын тулд олборлох хэрэгтэй. Олборлохын тулд мэдлэг, нарийн технологи маш их мөнгө хэрэгтэй. Тэр нь Монголд байхгүй. Хоёрдугаарт худалдан авах хэрэгтэй. Худалдан авахтай байхын тулд тэднийхээ ашиг олох хүслийг бас хүлэмжшүүлдэг байх хэрэгтэй. Ямар ч бизнес хоёр талын харилцсан ашиг дээр тогтдог, нэг нь ашигтай, нөгөө нь алдагдалтай явдаг бизнес гэж энэ дэлхийд байхгүй. Манай Монголын газар шороо, манай байгалийн баялаг манад л ашигтай байх ёстой гэвэл бидэнтэй хинч 8 хийхгүй. 8 хийхгүй бол бид байгалийн баялагтай гэхдээ мөнгөгүй бүр одоогийнхоосоо ч хэцүү амьдралдаа нүүр тулна. Яг Венесуэль шиг. Популизм гэдэг бол ард түмэн гэдэг латин үгнээс гаралтай нэр шил. Ухаандаа ард түмний нэрийг барьж улс төрт хожил хийх аргыг хэлдэг гэсэн. Тэгэхээр популистууд гэдэг бол ард түмний нэрээр улс төрийн хожоо хайж яваа хүмүүсийг хэлж байгаа юм. Эцэст нь хэлэхэд ард түмний нэрээр улс төрийн ашиг хонжоо хайж энэ нийгэмд талцал өшөө хорслыг дэлгэрүүлж Монголын нэрээр Монголын ирээдүйг санаатай санаандгүй хорлож байгаа улс төрч тэдгээрийн гар хөлөөдтэй хатуу тэмцгийг хэвлэл мэдээллийн байгууллагад хэрсэн үзэгч таавахныг уриалж байна. Бас тодорхой зорилготой дээрх бүлгэмийн этгээдүүд эдгээр цахим хуудсны мэдээлэлд шууд итгэхгүй байхыг зөвлөж байна.